Би болор сайдаас асууд юм да. Бид нар ч одоо энэ жилийн хувьд бол 3 дахь удаага улсынхаа төсвийг тодтгол хийж байгаа шүү дээ. Улсын төсвийн орлого зарлах талд нь тодтгол хийгээл байгаа. Тэгээ зүүрлээд үзэх юм бол үндсэндээ бид нар ч нэг сурагчд нэг бодлого өгчхөд бод гээд өгөөд явуулсан. Нөгөө нөхөр маань буруу бодцоход хүрээд ирсэн. Тэгэхээр нь дахиад яг тэр бодлогоо буцааж өгөөд за чи одоо бодоод иргээд өгөөд явуулсан чинь дахиад бас буруу бодцоход хүрээд ирсэн. Тэгээ 3 дахь удаага бодлогоо яг нэг бодлогыг өгөөд заашаа дахиад бодцоход өрөөд ирсэн чинь бас буруу бодцоход өрөөд ирж байгаа байхгүй. Тэгээ одоо энэ хийж байгаа тодтгол маань зөв болно гэдгийг одоо ер нь бид нар яаж мэдэх вэ? Ямар арга зам байна? Нэг л ухаанал олж өгөхгүй шүү дээ уларсаа да. Нэг жилийн дотор 3 удаа нэг бодлогыг 3 удаа бодож чадахгүй байна гэдэг чи одоо тэгээд бодлого бодож байгаа хүмүүсийнх нь нэг чанар чансааг харуулж байгаа байх. За тэрийг ч бас үзэж харж байгаа их хурл нь багш нь ч гэсэн бас өөрөө бас нэг тийм арчаатай нөхөр биш л болчих гээд байна л да. Тэгээ тий. Тэгээд би бол зүгээр анзаарсан бол нөгөө энэ төсвийн юг хэлцэх үед 1020 дээр нэг асууж байсан. Төсвийн тодтолоо ер нь төсвөө бид нар улирлаар батлаад явж болдгоо юм уу гэж. Нэгэн тал өнөөдөр бодлогоо бодож чадахгүй байгаа бол заавал одоо ингээд нэг юм хэлэлцсэн болоод баталсан болоод тэгээд тэр нь сарын дараа дахиад бүтэхгүй болчих юм бол одоо ер нь яах юм бэ гэсэн л ийм л асуулт байна л да. Энэ дээр нэг зүгээр болор сайднууд нэг хариулж өгөөч.